Бидний зүгээс хийсэн үйлсгүйгээр бидний зүвтгэж өгсөн нэгүсэл тань чин сэтгэлээсээ талархаж байна. Мөнх ам, мөнх найдварыг өгсөн эзэн минь, одоо эзэн таны зөвшөөрсөн энэлхий дээрх үлдсэн хэсэг хугацааны амьдралаа бурхан танд үйлчилж, бурхан таны хүслийг хүслийн дагуу амьдарч, бурхан таны яруу алдрын төлөө үйлчлэн амьдарч чадах боломжийг өгсөнд тань үнэхээр баярлалаа. Энэ дэлхий дээр олон зовлон бэрхшээлүүд бидэрт байгаа хэдиж, тэр дунд бурхан та бидний зүнд нь орхичилгүй үргэлжид биднийг хамгаалж, биднийг үнэн рүү удирдах байгаа таны нэгүсэл тань үнэхээр баярлалаа. Энэ цагт бид нэр эзэн таны өмнө хамтдаа цуглаад үгийг сурч нөхөрлөх боломж олдож байгаад үнэхээр талархаж байна. Бидний хүн нэг болгоныг эзэн та хамгаалж, өшөө илүү бэлхам дүүрэн нэгүсэл ам үг болоод хүч чадлын мутраараа та биднийг зуран тогтоон барьж өгч, бид үлдсэн амьдралдаа бурхан таны хүүхдийн хувьд зохистой амьдарч, одоо хүртэл аврагдаж чадаагүй байгаа тэр өрөвдөлтэй сүнснүүдэд таны агуу хайр нэгүслийг тунхаглаад, олон хүмүүс аврагдсанаар бурхан аав танд алдар болж, үүний төлөө бидний хүн нэг болгоныг эрхмээр хэрэгжилж өгнөөг танаас гуйж байна. Ирэх 7 оноос эхлэх Библийн семинар олон хүмүүс аврагдаж чадхаар бурхан та онцгойлон хамт байж ажиллаад, манай ахан дүүснэр эхлээд эзэн таны сэтгэлээр өрөвдөлтөй сүнснүүдийг хайрлж, тэдэнд сайн мэдээг тарааж чадхаар бидэнд халуун сэтгэлийг, хүчийг өшөө илүү суулгаж өгнө үг танаас гуйж байна. Солонгос даяар байгаа чуулганууд, дэлхийд даяар байгаа чуулганууд, чуулган нэг тус бүртээ бурхантай хамт байж хамгаалан, эзэн таны чуулган үгэн дээр бат суурлагдаж, бурхан таны хүсдэг ариун ажил бид нэр хангалттай хийн гүйцэтгэж чадхаар тусална үг танаас чин сэтгэлээсээ гуйж байна. Зохистой цагт та бидэнд хэрэгтэй үгийг өгч, бидний аль замаар явах ёстой вэ гэдгийг зааж өгдөг эзэн та энэ цагт бидэнд хэрэгтэй үгийг өгч, бид нэр эзэн таны үгийг сонсоод мартдаг хүмүүс бас амьдрал болоод сэтгэлдээ таны үгийг баримталж хэрэгжүүлэн тэгснэр бурхан аав танд нэг алдаршуулан амьдарч чадхаар та тусална. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Oh, 기도해.
За, Библиэс хамтаа харцгаая. Ром 1. Шинэ гэрээ Ром 1-ийн 16-17. Харъя. Ром 1:16-17 дуустал. Хамт унши. Би сайн мэдэнэс ичихгүй. Энэ бол итгэгч болгоныг юуны төрөнд юудэ түнчлэн грек хүнийг чаврах бурхны хүч мөн зөвхөн хүн итгэлээр амьдрна гэж бичигдсэнтэй адилаар бурхны хүртээх зөвхт байдал нь сайн мэдэний дотор итгэлээс итгэлд илчлэгддэг. За, энэ хүртэл байна. За, коронавирусээс болоод үүссэн энэ халдвар өвчний байдал хурдан уг нь дуусвал зүгээр байдаг. Гэтэ бидний найдаж хүлээж байснаас илүү удаан үргэлжлээд байгаа учраас сэтгэл нэлээд бас өвдөж байна. Нэг талаасаа бас их бачимдмаар байна. Бид нэр чөлөөтэй цуглаад үгнээ суралцж нөхөрлөж уулын хүссэн хэмжээгээрээ сайн мэдээ тарах ёстой байдаг. Тэгээ яах ч аргагүй олон төрлийн хязгаарлалтанд хараа хяналтанд орж байгаа учраас Бурхан төгсгөлийн үед бидэнд боломж олгоно гэж итгэж байгаа. Тэрний төлөө чин сэтгэлээсээ залбирч байна. Тэм учраас хэцүү нөхцөл ч гэсэн сайн мэдээ тарааж бид нэр сайн мэдээ тарааж болохоор бүх бэлтгэлүүдээ сайн хийх хэрэгтэй байгаа. 2-р Тимот 4:1-2 дээрээ сарвал Илч Паул Ромын шоронд хоройтой байхдаа 2 жил орчим сайн мэдээ тараасан. Хамгийн сүлд ами алдхаас өмнө Тимотод явуулсан захидлаас нь харуул. Би Бурханы болон амьд ба хөхсдийн үзэгдэлт хаанчлалтаа шүх Христ Есүсийн өмнө чамд чухалчлан захия. Үгийг тоохогл цаг олсон ч олоогүйч бэлэн бай гэж хэлсэн. Сайн мэдээг тоохоглоно тараана гэдэг бол нэг онцгой нэг сайн мэдээ тараагч нарт өгөгдсөн үүрэг биш. Аврагдсан бүхэл хүмүүст өгсөн эзний онцгой өндөр тушаал учраас Бурхны мөн Есүс Христийн өмнө үхэгчдээс амилсан түүний өмнө түүний үзэгдэл түүний залран ирэх болоод хаанчлалынх нь өмнө чанд чухалчлан би тушаая захиа гэж хэлж байгаа. Дэлхий дээр энээс илүү хүнд захиас буй тушаал гэж байхгүй. Үгийг тоохогл цагаа олсон ч олоогүйч бэлэн бай. Сайн мэдээ тараахад сайхан боломж бүрдсэн ч бай. Үгүй болвол огт боломж нь бүрдээгүй ч бай. Үгийг тоохоглаа гэсэн. Бид нар чөлөөтэй сайн мэдээ тараах үе байдаг. Гэхдээ бид нар үнэхээр чөлөөтэй сайн мэдээ тараа ихэд нөхцөл нь огт бүрдэхгүй хүнд хэцүү байдал ч гэсэн одоогийнх шиг үсч болно. Гэхдээ ямар ч үед вэ? Сайн мэдээ тараахдаа бүх хүчээ дайчлаа гэсэн. Үнэхээр бүх хүчээ дайчлаад амьдрч байвал өнгөрсөн үед эзэн Есүст итгэсэн хүмүүсийг алж шоронд хорж тэр дарлалын үед ч гэсэн хичээнгүй сайн мэдээ тараасан биз дээ. Бид нар тэрнтэй харьцуулбал үнэхээр чөлөөтэй байцгааж байгаа. Энэ зэргийн хэцүү зүйл хойроо цайранд орлоо гэд бид нар сайн мэдээ тараахаас хойш ухарч буугаад өгч болохгүй. Хэцүү байх ч нэгээр эзэнтэй ойртож дулгууртай байж сайн мэдээ тараах гэж хичээх ёстой. Хучин тэр чуулганы түүхээс харуул 50 үед хавчлагч байхгүй амар амгалан байх үед бол хуурамч Христэд итгэгч нар чуулганы дүүрэн болдог гэж байгаа. Тэгээд хавчлах юм уу зовлон үүсэх юм бол хуурамчууд нь бүгдээрээ
сарын жалаг болоод үнэхээр жинхэнэ итгэлийг үүртэлж авсан хүмүүсэл үлддэг. Тэгээд амьдралдаа дуулууртай байж боддоор яг дуулууртайгаар амьдрдгаа гэсэн. Тийм учраас жинхэнэ Христэд итгэгч бол хэцүү байх үед, зовлонтой байх үед, бэрхшээл байх үед тэр үед итгэл нь яг жинхэнэ байсан уу үгүй юу гэдгийг нийл болдог. Бид нэг жоохон хэцүү зүйл тулгарлаа гэд итгэлээрээ хойшоо ухарддаг юм уу? Итгэлийн амьдралдаа залхуу болдог юм уу? Дуулууртай байх та хоригшдаг юм уу? Сайн мэдээ тарахаа зогсоодох юм уу? Ингэвэл бид нэр өөрсдийнхөө дорой байдлыг хүч сул гэдгээ илэрхийлж байгаа. Сургаал төгс 24-с харуул зовлон шаналгийн цагт сул байхаваас тэр хүний уугийн хүч тийхэн сул ажээ гэсэн байна. Бидний аварч гисэн эзэн маань бидэртэй хамт байж байна. Бидэнд мөх ам найдварыг өгөөд эцэг ариун сүнс үргэлж бидэнтэй хамт байж байхад бид нэр сул байж хойшоо ухралт хийж ийж бол болохгүй. Тэм учраас зөрөгтэй байж бүр илүү хичээнгүү. Эзний дахиж ирэх өдөр хитэрхи ойрхон байна гэдэг нь баттай үнэн. Учир нь айсуу нэгэн удахгүй ирнэ. Ис сатна. Иврэ 10:37 дээр гарч байгаа тэр үгийн дагуу ирнэ гэж амласан тэр эзэн цаг нь болов гарцаагүй ирнэ гэсэн. Бид нэр энэ хувьд бол тэр үе болсон. Одоо эзнийг залан ирэхээс өмнө болох ёстой шинж тэмдгүүд өшөө нэмж юу бий болох юм аа болох юм бэ гэмээр бүгд биелчгээд байгаа. Тэм учраас бид нэр одоо ухаан орж үнэнхээр аврагдсан Христэд итгэгч хүний хувь зөвхөстөгөр амьдрах гэж бид нар хичээх ёстой. Тэгээ та бүхний мэдэж байгаа шиг маргаашнаас удаан хугацааны турш хийж чадаагүй библийн семинараа маргаашаас ахуулаад хийх гэж байгаа. Манай сөүл үлдвч болгоноос ахуулаад бус чуулганууд, орон нутгийн бус чуулганууд ч гэсэн библийн семинарыг бол тасралтгүй хийсээр байгаа. Тэгээ мөн бурхан зөвшөөрвөл зуны библийн семинараа ч гэсэн хийх гэж бэлтэж цогцлолтын байрандаа ч гэсэн бэлтгэлээ хангаж байгаа. Бурханд үнэхээр чин сэтгэлээсээ залбирж явах явцад бид нэр бүх хүчээр дайчилвал бурхан бидэрт гарцаагүй тусалж өгнө гэж итгэж байна. Тийм учраас өнөөдөр та бүхэнд хэлэх үг бол Христэд итгэж хүмүүсийн хийх ёстой хамгийн чухал зүйл болох сайн мэдээ тарах үүний тухай хэлье гэж бодож байна. Тийм учраас сургаалын сэдвээ сайн мэдээний хүч гэж өгсөн. Ром 1:16 дээр би сайн мэдэнээс ичихгүй ээ. За энэ үгийг хэлсэн Илч Паул бол өөрөө сайн мэдээг эсэргүүцдэг байсан хүн. Стефаныг чулуу шидэж алж байхад тэнцээ санал хураалтыг нь авч толгойлж байсан, манлайлж байсан хүн. Мөн анхны чуулганы үеийн Христэд итгэгч нарыг алж баривчилж шоронд хийх гэж Дамаскт Христэд итгэгч нар олноороо байгаа гэдгийг сонсоод тэр Есүст итгэдэг хүмүүсийг барьж 20 гээд цэргүүд аваад явж байхдаа замдаа эзэнтэй уулзсан биз дээ. Саула, Саула чи юунд намайг хавчна вэ? Энэ Саул гэдэг хүн бол Киликийн Тарс буюу Ромын тэр засаг захиргааны нутагт амьдарч байсан учраас Эцэг Есүсийг яг амьдар нь харж байгаагүй мшиг байгаа. Гэхдээ энэ хүн өөрөө фарисе хүн. Израилийн анхны хаан болох Саулын төрсөн Биньямин авгийн хүн байж байгаа. Фарисечүү дотроосоо фарисай. Хуулийн тал дээр бол өөсийгүй хүн. Үнэхээр бурхны төлөө хичээл зүтгэлтэй хүн байсан. Гэхдээ сонсоод байсан чинь тэдний хүлээгээд байгаа месиа бол хаанаар ирэх месиа. Тухайн Ромыг эзлээд дэлхийн бүх улсуудыг захирч энэ дэлхий дээр Христийн хаанчлалыг биелүүлэх ёстой, тийм хаанаар ирэх ёстой месиа хуучин гэрээндээ зөвнөгдсөн байгаа учраас өөрөө тэр месийг хүлээж байгаа. Тэгсэн чинь сонсоод байсан чинь загалмай дээр цовдлогдсон тэр нэгмөө мужаны хүү залуухан Есүсийг месиа гэж хэлж байгаа нөхдүүд байх юм аа.
Ийм тэр яруу алдарт Месиаг юу гэнэ? Тэр загалмаа дээр өгсөн. Тэр Можаны хүү тэр Есүс чинь Месиа юм уу? Ийм юмнуудыг бол алж явах хэвээр. Бурхан руу Бурханы гэсэн хичээл зүтгэл байна. Хичээл зүтгэлээрээ би чуулганыг авчигч байсан гэсэн. Тийм учраас Бурханы гэсэн хичээл зүтгэл нь загалмаа дээр өгсөн Есүсийг Христ гэж байгаа бүх хүмүүсийг алж арчин зайлуулна гэдэг бол Бурханы төлөө миний хийх зүтгэл ээ гэж ойлгосон. Тийм учраас бүр урд нь гарч зогсоод тэргүүлсэн байна. Тий. Эзэн Есүс Саулд, Саулаа, чи юунд дам авчин вэ? Эзэн Есүс Иохан 15 дугаар бүлгээс харуул. Та нарыг үзэн ядж байгаа, намайг үзэн ядж байгаа маа. Христэд итгэгч нарыг үзэн ядж байгаа нь Бурханыг үзэн ядж байгаа хэрэг. Чи юунд дам авчин вэ? Саул. Эзэн та хэн бэ гэж асуудаг. Би бол чиний хавчиж байгаа Есүс байна. Тэрний өмнө сөхөрж ундаг 3 хоногийн төршнүүд нь сохроод юм харж чаддаггүй. Бурхан өөрийг нь эсэргүүцж байгаа энэ Саул. Гэхдээ мэдхгүй дээ. Херодид мэдсэн бол алдрын эзний загалмаа дээр цовдлохгүй байсан. Тэр мэдхгүй дээ тэгж байгаа. Хичээнгүй зүтгэж байгаа нь мдээгүй дээ. Бурхан түүнийг өрөвдсөн. Ирээдүйд аврагдах бүх хүмүүс ямар ч гимтэн бай аврагдаж болно гэдгийг жишээ болгож харуулахын тулд мөн Бурханы нэгүслийг хүртсэн хүн мэдээж яаж амьдрах ёстой вэ гэдгийг тэр Саулын нэг Паул болгож өөрчилдөг үстэй. Саул бол агуу нэгэн агуу том гэсэн утгатай. Паул бол өчнөхөн жижиг гэсэн утгатай. Тэгээ Бурхан тэр Саулыг аваад хариу үндэсний элч болгосон шин гэрээний талаас илүүг нь бичүүлж Бурхан бүр онцгой нэгүслээ түнд өгсөн. Тийм учраас Саул бол би нүгэлтнүүдийн эхнийхээ, би ариун хүмүүсийн хамгийн өчүүхэн нь элч хэмээ нэрлэгдэхэд зохисгүй хүн билээ. Би бол хавчигч, доромжлогч, хүчирхэглэгч байсан. Над шиг ийм хүнийг аваад өчгсөн байгаам чинь одоо намайг авраа зогсохгүй энэ агуу үүргийг даалгаад өччихсөн. Тийм байхад би надад өгсөн нэгүсэл Бурхны нэгүслийн сайн мэдээ гэрчилж эзэн Есүсээс хүлээн авсан үүрийг албаа гүйцээхийн тулд би өөрийн амийг юм чинээ бодлого явж ирсэн. Үс 20:24 дээр тэгж хэлж байгаа шиг тэр үнэхээр зөвхөн сайн мэдээг тараахын төлөө л амьдэрсэн. Аврагдсан өдрөөс авахуулаад Ромд очиж 2 жил шоронд хоригдож байгаа цааслуулж үхтлээ зөвхөн сайн мэдээний төлөө өөрийнхөө амь насыг харин гэж хайрлаагүй юм чинээ бодоогүй чулуу шидүүлж олон удаа ташуурдуулж хавчигдж зовж үсэ цангаж тэр Паулын амьдралыг харуул үнэхэр гайхалтай үнэхэр мундаг. Тэгээд 1-р Коринт 11:1-ээс харуул би Христийг дуурайдаг шиг та нар намайг дуурайчид бай. Христ биднийг аврагч гэж зогсохгүй аврагдсан бүхэл хүмүүсийн жишээ болсон биз дээ. Эзэн Есүс төрүүлээд биднийг аварч өгөхийн төлөө загалмай дээр тэр зовлонг амссан өөрөө. Тэгээд биднийг аврах тэр ажлаа гүйцээсэн Илч Паул тэр Христийг дуурайсан. Паул бол бүхэл итгэвч хүмүүс жишээ болж байгаа. Тэр дотроос бүх итгэвч хүмүүс бол сайн мэдээний төлөө бүх амь зориулах ёстой гэдгийг Паулийн амьдралаар дамжуулаад бидэрт харуулж өгч байна. Бүх итгэгчд Христэд итгэгч нар жишээ болоод зогсохгүй сайн мэдээ тараахад урд нь гараад манлайлаад тараасан. Бид нар ч гэсэн араас нь дагаж явах ёстой. За, дайны үед харахаар тэр 6 сарын 25-ны дайн ч юм уу ингээд дайнаас харахаар дайсантайгаа нүүр тулаад тулдах үедээ өөрийн хамт явж байгаа андууд цэргүүд нь суманд оногдоод унаад үхэж байхад хамтран зүтгэгчдийнхээ цогцсыг даваад урагш алхаж давшин улсынхаа төлөө амнасаа хайрлахгүй давших тийм хүн байхгүй, тийм хүмүүс байхгүй бол улс яах юм бэ? Хамгийн урд
зогсож байгаа салааны дарга нь бууга бариад давшиа гэх юм болвол тэрийг хараад бүх зэргүүд нь зориг ороод уршаа давшина. Илч Пау бол бүх итгэгч хүмүүсийн хамгийн урдан зогсоод эзэнд үйлчлэл сайн мэдээг тарааж өгсөн хүн. Бид нар ч гэсэн тэр байдлаас нь үлгэр жишээ авч дагаж дөөрэх хэрэгтэй. Аврагдсан хүн зөвхөн аврагдчаа зүгээр л тайван амар. Багш нь тэргээ түрээл уул өд хөсөө туслуулаад зүтгэж яхад шавны араас нь сүүрээр өөрийгөө сэвчгсэн шүгэл аманда дуу айлчсан шүгэл эсхэрчгсэн явж байл тэр зөкстэй байдал уу хамт төрж өөрийнхөө жонхон ч гэсэн хүчийг нэмэрлэх хэвстэн биш үү? Эзэн биднийг аврахын төлөө амиа алдсан. Тэр сайн мэдээг тараахын тулд ямар олон элчснэр эзний ажилчид өөрийнхөө амь насыг зориулсан бэ? Энэ үнэн. Бид нар тийм байдлаар амьдрахын тулд аврагдсан. Тийм учраас бид нар тэр зовлонгийн мөрийг нь дагаад бид нар зовох ёстой. Сайн мэдээний төлөө. Сайн мэдээг тараахад бид нар адилхан оролцох ёстой. Тийм учраас Илч Паул би сайн мэдээнээс ичихгүй ээ гэж хэлж байгаа. Эзэн Есүс бол өөрөө Бурхны цор ганц хүү. Тэр бол үн хүндтэй үнэхээр эрхэм нэгэн. Тэр бол хаадын хаан өөрөө. Гэхдээ тэр Бурхны тэр тэнгэрт байгаа яруу алдраа дүр синтиг орхичоод энэ газар дээр хүнтэй адил болоод ядуу Можаны хүүгээр 30 жил тэр өссөн, амьдэрсэн. Можан бол тухайн үед хүмүүст үл тоомсорлогддог жирийн нэг тийм мэрэгжил, дорд мэрэгжил байсан. Мөн эзэн Есүс 3 жил хагас хугацаанд сайн мэдээ тараахаар Израилаар явах үедээ ямар олон гайхамшигийг үлдэж Бурхны хүчийг харуулж Бурхны сайн мэдээг тараасан ч Израильчууд түүнийг эсэргүүцсэн. Үзэн ядсан. Исая 53-ийн 3-аас харуул. Тэрээр хүмүүс жигшигдэж орхигдсан. Түүнээс нүур буруулж тэр жигшигдсэн бөгөөд бид түүнийг даанч стож бид нар түүнийг хүндлээгүй тоогоогүй. Тэр хатгагдаж өвдсөн бидний төлөө. Мөн Исая 53-ийн 8-аас харуул. Тэр амьдын газраас таслагдчихэ гэсэн үгсэн гэсэн үг. Мэдээжийн шитгэлэг амсах ёстой байсан ард түмний маань гинт нүглийн улмаас цогцогцсон, цовдлогцсон, дормжлогдсон тэр үл тоомсорлогдож эцсдээ үгсэн нь мэдээжийн шитгүүлэх ёстой байсан нүгэлтнүүдийн өмнөөс тэгсэн байна. Нүгэлгүй эзэн Есүст цаазаар авах ялыг оноож нүрэлэн нулимж гараараа очиж нүрэлэн алгадж саваа том одоор толгоо руу жанчиж нүдэж зүсэн бүрийн ич хүртээгээр зовлонгоор тоогоор загалмаа дээр нүцгэлж тэр ич хүр дормжлыг бүгдийг намссан. Загалмаа дээр загал эзэн Есүс цусаа урсгаж явах тэр хугацаанд хүн болгон дормжиж амтай болгон муу хэлж тав хүсэн мэдэж байгаа үсттэй. Иврэ 12:2-оос харвал итгэлийг эхлүүлэгч бөгөөд итгэлийг бүрэн төгсөгч болох Есүс зөвд харцгаая. Тэрээр өмнө тавигдсан баяр баясгалангийн төлөө гутамшиг ис томсрлон загалмайг твцсэн бөгөөд Бурханы синти баруун гарт заларсан. Яагаад вэ? Хиний төлөөхийн зовлон бэ? Бидний аврахын төлөө бидний амсах ёстой ичхүү дормжлыг эзэн өмнөөс мань амссан. Тэр ичхүүрийг үл тоомсорлсон гэсэн. Тэр ариун нэгэн. Тэр өндөрт байдаг эрхэм хүндтэй нэгэн. Хүний амсаж бол хамгийн дэд гутамшиг дормжлыг зовлон амссан. Энэ эцтэй хиний төлөө юм бэ? Бидний аврахын төлөө. Бидний амсах ёстой ичхүүр зовлон эзэн өмнөөс мань амссан. За түүгээр түүний ачаар бид нар аврагдсан. Гэхдээ бид нар тэр сайн мэдээг тараахын тулд яаж тэр сайн мэдээнээс ичээд явж байж чадах юм бэ, болох юм бэ?
Зарим хүмүүс бүр тэр байтугай эцэг Есүст итгэдэг гэдгээсээ ичдэг хүн байна гэж байгаа. Эцэг Есүст итгэх тийм ичхүртэй хэрэг үү? Аврагдана гэдэг ичхүртэй зүйл үү? Бурхны хүүгэд болсон зоригтойгоор мөнхийн усыг хаалгаар орж болохоор тэр итгэлийг авсан мөртлөө энэ ичхүртэй ичхэр зүйл үү? Мөн сайн мэдээ тараах энэ ичмэр зүйл үү? Зоригтой тараах ёстой биш үү? Энэ дэлхийн хүмүүсийн ярьж байгаа зүс бүгдэр зохиомл, бүгд худал хуурмаг. Гэхдээ бурхны үгэл царгаан зүүнэн. Бид нар тэр гайхалтай сайн мэдээг тарааж байгаа улсууд ичиж болох уу энээсээ? За. Тэм учраас 2-р Тимот 1:8 дээр илч Паул одоо цайслуулаад үхэхийн өмнөхөн өөрийнхөө хайрт итгэлийн хүү гэсэн. Үнэхээр хайрт сайн мэдээ тараагч Тимотед хэлсэн үг дотор нь сайн мэдээний хоригдол болсон надаас бүү хүчээ. Мөн бурхны хүчээр сайн мэдээний төлөө надтай хамт зовоо. Би хоригдсон зовж байгаа. Энэс битгийч. Илчнэр бол сайн мэдээ тарааж байгаа ташуурдуулж тарайстай наад нэрээр сайн мэдээ тараагаад үзээрэй. Аал нь хороо нэгж хэлэхэд тэрнээс айгаагүй. Эзэн Есүсийн нэрээс болж зовх болсон нь одоо баярлсан гэж гарч байгаа. Үйлс 16:25-аас харах юм бол Паул Силас хоёр сайн мэдээ тарааж байгаа газар дорх подуулын шоронд хоригдсон. Тэр үед үйлсэн үү? Бурханд гомдлсон үү? Шүнэн бурханд магтууд болж байсан. Багтан дууд болж байсан. Бурханд талархсан. Сайн мэдээг эсэргүүцэж байсан өөрөө одоо сайн мэдээний төлөө амьдрах боломж олцсонд нь ийм онцгой эрхийг өгсөнд талархаж байгаа. Баярлсан гэсэн. Хүмүүсээ бид нэр сайн мэдээ тарааж байгаад дормжлуулж мөн янз бүрийн байдлаар хохирох үе гарна. Хавчигдэн үзэн ядагдах үед сэтгэлээр унж байна уу? Эцэг Есүс бидний аврахын төлөө ямар их үзэн ядуулж, ямар их дормжлууллаа та. Сайн мэдээд хараж байгаа тараасан хүмүүс ямар их аимштай зовлонг дормжиллыг амсч сүлдө өгцгээлээ. Өөрийнх нь амсчихаа тэр жоохон зовлон тэгтлээ нэх асуудал болоод байна уу? Энэ. Филиппо 1:29-с харуул Христийн төлөө түн зөвхөн итгэх бус. Түүний энэ аварсан маань Христийн төлөө түн зөвхөн итгэж зогсохгүй, итгэхэд аврагдаа зогсохгүй. Түүний төлөө зовх, зовх нь та нар сойрхогдчихэ. За бид нар ар амьдралаа зохицуулахын тулд өөрийнхөө төлөө зовно гэдэг нэх үнцэнтэй биш үсттэй. Гэтэ эзний төлөө, сайн мэдээний төлөө, бурхны яруу алдрын төлөө зовно гэдэг бол энэ хамгийн дээд яруу алдар мөн. Энэ бол нэр төр. Аврагдаа зогсохгүй эзний төлөө зовоохын тулд зовох боломжийг өгөхийн тулд та нарыг аварсан гэсэн. Зовно гэдэг бол мэдээж энэ зүйл. Бид нэр энэ дэлхийн хүмүүст үзин ядагдаж хавчигдна гэдэг нь мэдээж энэ зүйл. Эзэн Есүс өөрөө тэгээ үсттэй. Бүгд энэ дэлхийд та нарыг тухай сайнаар ярил та нар золгүй ээ. Тэдний эцэг өвгдний өмнө нь байсан ишүүлэгчд ч гэсэн хуурам шишүүлэгч нар тэгж хандсан. Хүмүүс та нарыг доромжилж хавчиж муугаар ярил ирэлтэй. Надаас бол та нарыг хүмүүс доромжилж хавчиж та нарыг эсэ зүсэн бүрийн ёри юм хутлаар ярихад та нар ирэлтэй. Тэнгэрдэг шагналч нааг уу. Учир баярлцгаагүй юм баясцгаа. Учир танаас өмнө байсан ишүүлэгчдийг тэд тийм хөө хавцсан. Сайн мэдээ тарахад ичмэр байна уу? Ичмэр хажуугаар нь сайн мэдээ тарах амархан уу? Хэцүү. Сайн мэдээ тарахгүй л амар. Амгалан байна. Коронавигийн өвчин энэ коронагаас болоод цугалч чадахгүй, сайн мэдээ семинар хийж чадахгүй, нөхрөлж чадахгүй зарим нь оо ямар амар юм бэ гэж байгаа. Амар байна уу? Сайхан байна уу? Зарим хүмүүс бүр бачуураад үнэхээр хэцүү байна гэд
үхэх нэ гэж байгаа. Яах лэр ийм өөр гэдэг юм бэ? Ирэмэ тэгсэн. Би эзний төлөө дуусахгүй, эзний тухай ярихгүй гэвэл сэтгэл дотор минь шатаж буй гал мэд болоод твчж чадахгүй, би тэсэрч чадахгүй болно гэсэн. Ирэмэ бурхны үгийг тунхаглаж байгаа ташурд болоо дахиж наад нээрээрээ ярих юм бол алан шүү гэд ямар их занл хийлүүллээ. Газар дөрөгш хоронд хоригдоод байж байсан. Тэр үед Ирэмэ амаа жимичнө дуугаа байцсан уу? Дахиж би эзний нэрээр ярихгүй дурсахгүй гэвэл сэтгэл зүрхэн дотор минь шатаж буй гал мэд учраас бачуураа би тис чадахгүй гэсэн. Би энийг төвчих юм бол би арай эсрэгээрээ бачуураад үхэх нэ гэж байгаа. Сайн мэдээд хараахгүй хамар байна гин үү? Хүн яаж тэгж амьдарч чадчихна? Энэ дэлхий дээрх бүх хүмүүс Адам дотор нүгэлтэн болж төрөөд нүгэлт дотроо амьдарцгааж байна. Нэг удаа өхөн хүмүүс тогтогцсон. Үүний дараа шүүгдэхэр тавлагдсан шиг. Хэдхэн жил амьдарч байгаа шүүгдэд там руу явах юм биш үү тэр хүмүүс гал руу? Би нэг номноос харсан чинь Америкт өглөө ийм ерөө сав сар бол жолоогоо бариад машина бариад гарсан хүн орой үхтэл болоо цогцсуулаад орж ирдэг тохиолдол 40 мянган тохиолдол байдаг гэж байгаа. Нэг сард шүү сард. Хэдэн нэгэн хэдэн жилийн өмнөх ном юм чинь одоо бол 50 мянга гарах бах. Манай итгэж ах нар дотроос ч гэсэн нэг хүн 12 өнгөрдөг гэсэн чинь ирдэггүй уцаар ирсэн. Энэ сөүлийн асаа нь имлэг твцсэн байна гэсэн. Тэгэхээр би орой шинэ очисон. Өдөр нь ивэрүүл өөрийнхөө машиныг унаад компани руугаа ажиллахаар яваад явсан. Ажил дээр бие сонин байгаа учраас өөрөө жолоогоо бариад имлэг төчөө хөвцсөн. Тэр хүн үүрээр өвд болсон. Тэ мэ? Тим хүн тэр хүнээр зогсхол уу? Маргаашаар бүс арих, маргааш юу авчрахыг чи үл мэднэ. Эзэн Есүс яг энэ шин амчин чамаас нэхэгдэн хизээл бол хизээ хүн өөх боломжтой гэсэн үг. Өндөр настай хүмүүст төрүүлээд өөд болох уу? Залуу хүмүүс ч вэ, жоохон хүүхэд ч вэ, хизээ ч вэ өөхөж болно гэдгийг бид нар мэдэх ёстой. Хүн өөх мөчөөсөө ахуулаад өөх хүртлэе өхөл рүүгээ чиглээд явцгааж байгаа. Магадгүй энүүгээр бүх юм дуустдаг юм бол бурхан хүний яах гэж хоосон бүтээсэн байх юм бэ? Дуулал 89-с харуул амьдралын минь хугацааг үнэхээр богинохон. Та хүний хүмүүд юун тийм дэми хурамг бүтээгээвэ? Энүүгээр бүх юм дуусахгүй. Учираас ихэнх хүмүүд 10 сард байх хугацаа бол энэ дэлхий дээр хэдэн 10 жил гарч ирээд амьдрах тэр бэлтгэл хийж байгаа. Энэ хэдэн 10 жил бол мөнхийн амьдралын төлөв бэлтгэлээ хийж байна. Хэдэн 10 жил байвал хангалттай биш үү? Хэдэн 100 жил юун чарлахтай байгаа? Нэг удаа үхнэ гэдгийг бурхан тогтоож өгсөн. Хурдан үхдэг юм ч байна, арай удаан амьдэрдэг юм ч бас байна. Гэхдээ үхэл бол гарцаагүй ирнэ. Тэрний дараа шүүлт байгаа. Үйлсийнхээ дагуу шүүгдээд хоёр дахь үхэл буюу галт нуурд хаягдлаа. Аврагдаж чадаагүй хүмүүс галт нуурд, харин аврагдсан хүмүүс нүглээ уучлаасан хүмүүс тэнгэрт мөнхийн уусад, хорон муу хүмүүс гал руу, хоёр дахь үхэл рүү, харин зөвд хүмүүс мөнхийн амь руу орно гэж гарч байгаа. Илчлэл 20 дээр гарч байгаа шиг аврагдаж чадаагүй хүмүүс үйлсээ гадагш шүүгдээд хоёр дахь үхэл буюу галт нуурд хаягдсан байна. Байхгүй зүйлийг бурхан дими бид нарыг айлгах гэж битсэн байх уу? Одоо коронавигоос болоод халдварт авсан улс нийтдээ 183 улс байж байгаа.
Одоо туссан гэдэг нь батлагдсан тэр тоон мэдээллийг харсан чинь 7 сая 200 мянга орчин байлоо, тийм ээ. Тэр хэвцээ байгаа. Өгсөн хүмүүс олон байгаа. Одоо 200 мянга гаруй болоо явж байгаа. За. Гэхдээ энэ ямар хурдан тарж байгааг таах мэдэж байгаа үст дээ. Түг зүгээр ирүүлсэн хүн тусаад гэр бүлийнх нь бүгдээрээ шууд тусаж байгаа. Компанид нь хамт ажилладаг хүмүүс нь тусаж байгаа. За. Халтурт өвчин ч ихсэн юм аимшигтай байна. Хүн бол төрхөөс авахуулаад энэ гим гэдэг халтурт өвчин тусаа төрж байгаа. Бүгдээрээ л үхэл рүүгээ явцгааж байна. Үхцгээж байна бүгдээрээ. Бүхэл хүмүүс нүгэл гэдэг энэ хортой вирус тусчихсан үхэж байгаа гэдгийг бид нар үгүйсэх боломжгүй. Тэндээс аврагдах ямар нэг арга байхгүй болов? Байлгүй яах вэ? Нэгдүгээр Тимот 2:4-с харуул бурхан бүхэн аврагдаж үнний мэдлэгт ирээсэй гэж хүсдэгэ. Матай 18:14-дээс энэ багчуудаас хэн нэг нь алдагдах нь Тэнгэрт байгаа эцгийн чинь хүсэл биш ээ. Мөн Тит 2:11-с харуул бүхэнд аврал авчирч бурханы нэгүсэл үзэгдэж бүх хүнийг аврагдаасаа гэж хүсдэг тэр бурхан бүхэн аврагдаж болохоор нэгүсэл сайн мэдээг өгсөн. 2-р Петр 3:8-9-с харуул нэг өдөр мянган жил мэд, мянган жил нэг өдөр мэд. Хэнийг ч мөхөлхө хүсэлгүй бүгдийг гэмшилд ирээсэй гэж хүсдэг. Гэхдээ дэлхийн хүмүүс бүр орд тас тэрийг мартаад тоохгүй амьдарч байна. Хүний амьдралын үнцэн гэж яг юу юм? Хүний амьдралын жинхэнэ зорилго гэж юу юм? Бурхныг ч мэдхгүй, өхлийн дараа юу болохыг ч мэдхгүй. Зөвхөн нүдэнд харагдж байгаа бодит бит зүйлс. Сайхан идэж ууж амьдрах. Тэр хүмүүс сайхан идэж уугаа сайхан амьдрах үгүй. Тэр нь үнэхээр амьдралын жинхэнэ найдлага болвол нь бодитор биелэх ёстой. Шинжлэх ухаан хөгжиж, урлаг хөгжиж, технологи хөгжиж, зугаа цэнгэлийн зүйлс хөгжиж, энийгээр хүний амьдралын жинхэнэ зүйлсийг шидэж чадах уу? Чадахгүй байгаа үсттэй. Эрүүл мэнд хөгжиж байна. Эрүүл мэндийн салбар. Гисэн мөртлөө нүдэнд харагдах байгаа тэр вирус ганц вирусыг шийдвэрлэж чадахгүй байгаа учраас ийм олон хүмүүс үхэж дэлхийн эдийн засаг том хямрал үүсч дэлхийн бүхэлдээ хямраад энийг шийдвэрлэж чадах арга байхгүй байгаа үсттэй одоо. Юуг зааж хэлж өгч байна? Хүний хүчээр чадахгүй, хүчрэхгүй зүйл гэж байдаг юм а гэсэн үг. Юу вэ? Үхэл. Хүний бие үхэхэд бүх юм дуустдаг байсан бол за тэрүүгээр бас болж байх тэгвэл хэрвээ тийм бол бид нэр вирусээс болоод юм уу эсвэл бол ослоор үхсэн байдг юм уу? Тимэрхүү зүйлсүүдийг хараад хөө ямар хайрын хүн аз хүн бэ? Энэ үхэж байгаа нь асуудал биш, үхсний дараа хайчиж байгаа вэ гэдгийг илүү гүнзгий бодох хэрэгтэй. Тэр жинхэнэ асуудал. За бид нэр энэ үннийг бол мэдж байгаа. Мэдж байгаа бид нэр. Бурхан бүх хүнийг аврагдаасаа гэж хүсдэг. Хэнийг ч мөхөөлхийг хүсэхгүй гэмшилд ирээсэй гэж хүсдэгэ гэж гарч байгаа үсттэй. Тэр бурханы хүсэл бидний чин сэтгэлийн хүсэл болох хэвээр. Бид нэр бурханы нэгүсээр аврагдаад бурханы амийг үнэхээр авсан л юм бол бурханы сэтгэл бидний сэтгэл болж бурхан хүсэж байгаа бол бид нар хүсэх ёстой биш үү? Хүмүүс аврагдах хүсэх ёстой. Зүгээр суучхаад хүсээ сууж байвал энэ юу гэсэн үг вэ? Энэ юу юм? За бид нэр энэ үннийг тунхаглах тарах хэвээр. Мөн аврагдсан христэд итгэжчдэрээ сэтгэл жинхнээсээ бурхан шиг үнэхээр бүх хүмүүсийг аврагдахыг хүсэж байгаа юу та? Нэг сүнсийг тэнгэр газраас илүү үнэтэй тооцдгоо гэж байна. Бид нар ч гэсэн тийг тооцож байна уу? Тэгж тооцдөг бол бид нар тэгхийх ёстой байхгүй юу? Дуулал 118:17 дээр би үхэхгүй харин амьдрах бөгөөд эзний үсийг тунхаглах болно гэсэн. Христэд итгэж шүү энэ дэлхий дээр үхэхгүй арай илүү удаан амьдрахан
шалтгаан ямар жүр юмд хорогдчихоо тэгээд байна уу? Арай илүү бусдаас дээр амжирах гээд байна уу? Нэг сайхан амжилт нь хүч үзэх гээд байна уу? Үгүй. Бидний амьдарч байгаа зорилго бол өөр юм биш. Цор ганц бурхны ачааг хариулах. Яаж? Бурхан бидний энэ газар дээр амьдруулж байгаа шалтгаан хиймтэй байгаа учраас бурхны хүсэж байгаа ажил бурхны цор ганц хүү үхээд гүйцээсэн тэр авралын нэгүслийг тараахын тулд бидний энэ дэлхий дээр амьдруулж байна гэдгийг бид нар нэг хорн мөч мартаж болохгүй. Йохан 20:21 дээр дахин амьдсан эзэн Есүс шавнартаа эцэг намааг илгээсний адил би бас та нарыг илгэнэ гэсэн бидстэй. Эцэг Есүс загалмаа дээр үхээд хүний гин нүглийг зольж авралын ажлыг гүйцээхийн тулд илгээгдсэн. Бид нар бол тэр үннийг тарааж туурглахын тулд илгээгдсэн хүмүүс. Илгээгдсэн яаж тэд яаж туурглах вэ? Илгээгдсэн бол туурглах ёстой юм биш үү? Сайн мэдээг тарааг гэж илгээгчээд амаажи мээчээд хүмүүсийн хажуугаар хараа гүмшиг өнгөрж байгаа бол тийм үнээр дамжуулж бурхны ажил юугаараа явагдах юм бэ? Йохан 4:35 дээр эзэн Есүс хараагаад эсвэл талбайг харах тун талбай цайрч хураалтад бэлэн болжээ. Энэ дэлхий бол бурхны эрхэлж байгаа тарайлангийн талбайтай адилхан. Эзэн Есүс загалмай дээр үхээд дахиж амьснараа бүх хүн аврагдаж болохоор нэгүслийг бэлтгэсэн цайрч хураалтад бэлэн болсон байна. Одоо хадуураа барьж очиод сайн мэдээний хадуураа очиод барьж аваад хураагаар авахд болно. Мөн хааны үрийг цуглуулж байна гэсэн. Хурааж авна гэсэн хин бэ? Нэгэн тарьж нөгөө нь хураана гэсэн үг үний юм аа. Та нарын зүтэд зүтгээгүй юм ураалахын тулд би илгээж байна. Эзэн Есүс бол улаан буудаа нэг үр болоод үхээд олон үрийг бий болгосон. Бид нар эзний гүйцээсэн үннийг хурааж авахын тулд илгээгдсэн ажилч та. Тариачд бид нар. Ургац хурааж байгаа хүмүүс ургац хураалтын үеэр өөрийн хийгээ сууж явах уу? Сургаалт үз 15-аас харуул. Ургацын цагт нойртой хүү гутамшиг хураадаг хүү. Ургац хураагаа дуусгах гэдэг байх чинь тий унд чинь. Дэлхийн хоосон юм зүдэлцэн мөрөөдөж байна уу? Бид нэр энэ үннийг мартахгүй байх хэвээр. Бурхны хургын гүйцээсэн тэр золилтыг хураацгаая. 2-р Коринт 6-гийн 1 дээр Илч Паул Бурхантай хамтран ажиллагч бид та нараас хичээнгүй бурхны нэгүслийг дими хоосон бүү аваарэ. Тааламжтай цагт би чамайг сонссон. Авралын өдөр би чамд тусалсан. Харахтун одоо тааламжтай цаг авралын өдөр. Бурхны нэгүслийг дими хоосон бүү аваа. Хичнээн аварчсан байлаа ч гэсэн тэрэнд итгэхгүй бол тэр нэгүсэл нь хоосон болж байна. Үнэхээр нэг ядуу айлд хүн өсөж үхгээр байж гэнэ гэж бодъё. Ээж нь бүр зовлогоо зовоон байж нэг зов зовж нэг аяг будаа олоо тэрийг агшааж бэлдээд одоо ширээн дээр тавиад хүүгээ дуудсан байна. Хүү ширээ засчлаа ирээдэд. Хүчтэй бай. Чи амьдрах хэрэгтэй байна. Хүн оо ээж та тэгж их зовж олсон би юу гэж идэх юм би ерөөсөө идэхгүй шүү наадах чинь гээд өгчвөл ээж нь үгүй ямар сайхан хөөхтэй ээ ачлалтай хүү шүү миний хөөх гээгүй тэр хүн юу ачийг хариулах нь битгий хэл эхний ээлжинд амьдрна гэдэг чинь ачийг хариулж байна гэсэн үг хоосон дими зүйл болгож байна. Итгэхгүй бол тэр хөдөлмөрийг нь хоосон болгочих вэ. Дими зүйл болгочих вэ. Вирусыг эмчлэх им миг нэг хүн гаргаж ирээд зовд зовж их мөнгө зарцуулан байж ээж тэр тариаг им гаргаад ирлээ гэж бодъё. Тэгсэн чинь тэр тариаг хэрэглэхгүй тэр зэрэг өгөхэд байвал тэр бүх хөдлөмөр бүгдээр хов хоосон зүйл болно. Бурхны цаар ганцгүй загалмай дээр цовдогдож өгсөн энэ нэгүслийн сайн мэдээг тараахгүй бол тэр хоосон болж байна. Итгэхгүй байх нь ч хоосон болгож байгаа.
тарахгүй байх нь ч гэсэн хаосон болгож байгаа хэлбэр. Бурхны хургийн тэр зүтгэлийг хаосон болохгүй байх ёстой юм биш үү? Иврэ 2:3-аас харуул. Ийм агуу аварлыг үл хайхраад бид хэрхэн зүхтэх вүлээ? Хүн нүгэл нь ихтэй тамраа яваад байгаа юм биш. Сайн мэдээ өгөгдчихэд байхад энийг үл таамсарлаад байна. Хөнгөн үзээд байна. Үн сэргүү тооцож байна. Хайхрамжгүй хандж байна. Өөрийнхөө авралда хайхрамжгүй хандна гэдэг ч гэсэн асуудал мөн. Гэхдээ ийм агуу аварлыг хүлээж авчаад өөрийнхөө авралыг үнтэй гэдэг мэддэг мөртлөө өөр хүмүүсийн сүнсийг тийм үн цэнтэд нандин чухал тооцох ёстой биш үү? Би аврагдсан байд болоо. За явлаа явлаа цаашдаа манай гэр бүл аврагдлаа боллоо. Болоо юу? Бидний иргэн тойронд одоо там руугаа уралдацгааж байгаа хүмүүс ямар олон байна вэ? Тэднийг хараад юу ч бодогдохгүй байна уу? Коронавирусээс болоод үхэж байгаа хүмүүс өнөөдөр тэдэн үхсэн гэнэ, дэлхийд хэдэн үхсэн гэнэ, сэтгэл чи өвдөж гинэ үү? Тэрнээс илүү сэтгэл чи өвдөхөр юм алга уу? Гэми вирусээс болоод үхэж байгаа хүмүүс байна. Бид нэр тэднэрт очоод шууд аврагдаж болохоор сайн мэдээ өвөрлөжсэн байгаа үст дээ. Би сайн мэдээрээс ичихгүй. Энэ сайн мэдээ бол итгэвч болгоныг бүх хүнийг аврах бурхны хүч. Энэ сайн мэдээ сонсоод итгэх юм бол аврагдаж болох бурхны хүч байгаа тэрийг тараахгүй. Орхичж болох юм уу гэсэн үг вэ? Ийм агуу аварлыг үл хайхраад би хайчих хэрхэн зүхтэйх вэ? Бусдын сүнсийг там руу түлхэж байгаа нь энэ бол шууд бас аллах. Уухал юм болоо шууд идгэж болохоор юм байхад тэрийг тэр байгаа мөртлөө хүнд мэдхгүй царайлаад танихгүй царайлаад өөхгүй байна. Үнэгүй өгчөж болохоор юм байж яхад энэ өхнөө байна надад ямар хамаатай юм. Тэгвэл хүн чанар чинь энэ тэглэхгүй юу? Хүний заавал цохиж алж ийж нэг юм тэрэг үү? Энэ шууд бас аллахын гэм тэрэг болно. Йохан 5-аас түр хамтдаа арай. Йохан 5. Йохан 5:17. Харин Есүс тэдэнд эцэг минь одоо болтол ажилласаар байна, би ч ажиллаж байна гэж айлдав. Эзэн Есүс эцэг минь одоо болтол ажилласаар байна. Тэм учраас би ч ажиллаж байна. Эхлэн 2:1-ээс харуул тэнгэр газар болон түүний бүх зүйлийг гүйцээв. Бурхан тэнгэр газрыг сансар огторгой тэн дотор байгаа бүх зүйлийг бүтээчихсэн. Бурханы ажил бүрэн дууссан. Тийм учраас 7-р өдөртөө Бурхан амарсан гэж гарч байгаа. Бурхан хит их ажиллаад ядарсандаа амарж байгаа юм биш. Ажил нь дууссан учраас амарсан. Үргэлжлүүлэн амарж байгаа. Гэхдээ Бурхан хизээнээс ахуулж дахиж ажиллаж эхэлсэн бэ. Адам гим хийсэн үеэс. Нүгэлтний аврах ажлаа Бурхан эхлүүлж байгаа. Энэ аварлын ажлыг гүйцээхийн тулд ирсэн нэгэн бол эзэн Есүс. Эцэг маань нүгэлтнийг аврах ажлаа хийж байна. Би ч гэсэн дээр ажлыг хийж байна. 21-дэр хамтдаа уншия. Эцэг өхөгчдгийг босхон тэдэнд ам өгдөгчлэн хүү бас хүссэндээ ам өгдөг. Бурхны хийдэг ажил юу вэ? Өхөгчдгийг амьлуулах. Нүгэл гимээсээ болоод үгсэн нэг амьлуулах. Энэ зөвхөн ам хэлээр болохгүй үсттэй. Нүглийнхэн төлөөсөө төлж байж гимээр амьлна. Нүг гим хэрэг үйлдэл шоронд орцсон байгаа хүний тэр төлөөсөө төлөхгүйгээр гарч ирч чадах уу? Нэг тэр бумын үртөө болоо шоронд орсон бол нэг тэр бумын үрийг төлөх ёстой. 10-ынх бол 10 тэр бумын төлж иж гарч ирнэ. Нүглийн хөлс бол үхэл. Нүглийн хөлсийг нь эзэн өөрөө төлж өгсөн биз дээ.
Тий, үхэгчдийг амьдлуулахын тулд байна. Бид нэр энэ сайн мэдээг тарааж байгаа нь үхэгчдийг амьдлуулж байгаа хэрэг. Бурхан үхэгчдийг амьдлуулах ажил хийдэг. Бид нэр Бурхантай хамт ажилладаг. Ямар ажил вэ? Үхэгчдийг амьдлуулах ажил. Бид нэр сайн мэдээг тараагаад үхсэн хүмүүсийг амьдлуулж байгаа нь Бурхан бидэртэй хамт ажиллаж байгаа учраас бид нэр Бурхантай хамт ажиллаж байгаа хүмүүс. Энэ гайхалтай биш үү? Бурханы хамтрагч гэсэн. Хүмүүсээ энэ сайн мэдээ тарана гэдэг амархан уу? Энгийн үү? Үнэхээр өчүүхэн хэрэг үү? Хин энийг хийж чадах юм бэ? Тэр том том ашигчаад байгаа Америк ерөнхийлөгч нэг хүний сүнсийг аварч чадах уу? Дэлхийн тэргүүлэг тэр бомбд нэг хүний сүнсийг мөнгөөрө хөдөлж авч чадах уу? Хамгийн мундаг эрдэмтэн сансарлуу пуужин хөргөд байгаа ч гэсэн нэг хүний сүнсийг диваачнд явуулж чадах уу? Чадахгүй үстэ. Бид нэр чадна. Хизээлэр хизээ чадна энийг. Бид нарт өгсөн үүрэг онцгой эрх энэ бол. Йохан 15:26 дээр ариун сүнс ирвэл намайг гэрчлэнэ. Та нар эхнээсээ надтай хамт байсан тул бас гэрчлэнэ. Эзэн Есүс загалмай дээр өөд болоод гүцэлтлээ гэж хэлээд авралын нэгүсэл гүцээгээд ариун сүнс ирсний дараа бол Бурхны хүн ирээд гүцээсэн тэр үнэн чухал нэгүслийг ухааруулна гэдэг бол эзэн ариун сүнсний хийдэг ажил. Ариун сүнс тэнгэрээс ажиллах уу? Үгүй. Төрүүлээд аврагдсан хүний амар амьдралаар нь сайн мэдээ тараглахад ажилддаг. Та нар бас эхнээсээ надтай хамт байсан, харсан, үзсэн учраас та нар бас гэрчлэнэ. Эзэн ариун сүнс аврагдсан хүмүүстэй хамт ажиллаад үхсэн хүнийг амьлуулж эзний хийдэг ажлыг хийл гэж байгаа бид нэр. Энэ гайхалтай онцгой эрхийг зүр үл таамсралчих уу? Энийг мартаад хоошин тавьчих уу зүгээр? Хүмүүсээ та бүхэн ер нь юуны төлөө амьдраад байна гэдгээ нэг бодоод үз дээ. Дэлхийн хүмүүс бол маш энгийн өвч чадахгүй дээ амьдарч байна. Энэ дэлхий дээр ямар нэгэн шунал ирмэлдэ гүцээх юм тулд шүдээ зууж, хөмхөгөө зууж агаад амьдарч, хичээнгүй амьдарч байна. Эцэстээ бүх юм дуусна. Тийм биз дээ. Бодта бол хүний амьдралын үнэн мөннийг олно гэд ууланд очиад бясалгал хийсэн. Гэтэ хариултч байхгүй хэрэггүй нэг амьдралын философи гаргаж ирээд дууссан. Жишээ хаа өөхгүй байх гэж цагаан хэрмийг барьсан. Хөшрөхгүй өөхгүй байх аргыг хайсан. Дэмий зүйлийг мөрөөдсөн. Бүр ч илүү ихт өгсөн. 49-д өгсөн юм чинь. Хичнээн монхог байна. Бид нэр амьдарж байгаа зориг маань төв тодорхой. Үхлээс бид айдаггүй. Арис минь устгагдсан хойш би махан биеэрэ бурхныг харна. Мөнхийн уус руу бид орно. Христэд итгэгчнэр итгэгчдийн үхлийг бурхан үнцэндээ тооцдог гэсэн ариун хүмүүсийн үхлийг. Энэ зовлонд ертөнцийн амьдрал дуусаад дахиад зовлон бэрхшээл байхгүй тэр бурхны үсэд очиход энэ үхэл тийм аимшигтай байна уу? Христэд итгэгч хүний үхэл бол үнэндээ яруу алдарт нэр төрийн хэрэг энэ бол. Тэгвэл яах гэж амьдрдэг юм бэ? Бидний зорилго бол төв тодорхой амьдарч байгаа зорилго. Тэр нэгүслийн сайн мэдээг гэрчлэхийн тулд. За одоо. Одоо энэ тодорхой үннийг бид нэр мартахгүй байх хэвээр. Ариун сүнс та нар дээр ирвэл та нар хүчийг олж газрын хязгаар өөртөл намайг гэрчлэх болно. Бид нэр Бурхны тавлсан тэр төгсгөлийн үед газар нутгийн өвчсөн Солонгос бол зүүн талын төгсгөл цаг хугацааны өвч гэсэн төгсгөлдөө явж байгаа. Эзэн ариун сүнс бидэртэй хамт ажиллаж байгаа өөрийнхөө хүчээрээ.
1-р Коринт 1-ийн 18 дээр загвал маань тухай үгэн мөхөхстийн үед монхоглол харин аврагдж буй бидний хувьд бол бурхны хүч загвал маань энэ сайн мэдээ загвал маань там руу явах замыг нь хаагаад яваач нь л явах зам нэгдсэн бурхан дээр очиод мөнх амьдрах зам нэгдсэн байна тэр загвал маань үг мөхөхстийн үед монхоглол намаг жоохон байхад 6 сарын 25-ны дайн гараад тэрний дараа Америк цэргүүд ирээд тэр үед хүүхдүүд цэргүүд иг дагаад hello come гэл хэдэ алин барьчаад apple you buy худалдаа дав гэж байгаа тэгэх юм бол гуйлах чинь шиг бүгдээрээ цуглаж очих гүйлдэл хөл нэг тэгэх юм бол бог шидэд өгчин нэг шоколад шидэд өгчин Америк цэргүүд зарим үед сэтгэл нь онцгой байх үед хараалын үг хэлдэг байсан. Тэр үед Jesus Christ гэдэг байсан. Энэ исто муухай хараалын үг юм байна да гэж бодсон тухай үед. Гэтэ дараа нь сонссон чинь Jesus Christ. Энэ яах лэрэ хараалын үг болдгийг юм бэ? Чи ч гэсэн Есүсийг загалмаад цовдлогдож хадуулж үхээрээ. Харагдаад үхээрээ гэсэн үг. Хараал хэрэгтэй тийж хэлдэг. Одоо сүүлийн үед тийж хэлж байна уугүй мэдэхгүй. Хэлэл баларх байх тийм ээ. Асуудал үүснэ. Хүмүүс дарамжлуулж ичхүр болсон эзэн Есүс хүн болгон нүрээ буруулж дарамжлагдсан. Бидний шигсэн түүнийг стоу гэж гарч байгаа. Юудэчүүд танаагүй дэ түүнийг хороосон. Гэхдээ загалмай үг нь мөхөхстийн үед мохоглол аврагдсан бидний хувьд бурхны хүчээ там руу явах гэмтэн шууд яваач нь л явах замыг нээж өгч байгаа. Эзэн Есүс загалмайдаа цовдлогдох үед нэгдлийн дээрэмчин ямар их хүн алсан бол муухайгийн сонгож л хийдэг байсан тийм үн. Сайн үйлэг бол баг нэг амьдралдаа нэг ч удаа хийж үзээгүй хүн байгаа бах. Үхэх гэж байх та. Энэ хүн гинт бурхнаас айж ихэлсэн. Энэ загалмайдаа цовдлогдоод үхэх гэж байгаа энэ хүн хий юм бол ихэндээ нөгөө дээрэмчинтэйгээ хамт оромжилсан гэж Библиэл дээр гарч байгаа. Жонхон хугацаа өнгөрсний дараа энэ хүний сэтгэлд өөрчлөлт бий болсон. Яагаад вэ? Нүгэлтний төлөө залбирч байгаа тэр залбирж байгааг сонссон. Тэгвэл өгөх цагтаа нүгэлтнүүдийн төлөө залбирч байгаа энэ хин юм болоо. Бодсон байна. Махажуугаар нь. Гин нүглээсээ болоод өгөх гэж байгаа сүнснүүдийн өмнөөс өгөх гэж байгаа гэдэг нь Бурхан ойлгуулж өгсөн байна. Энэ бол бурхан юм байна. Тэр мөч чанарын гинт цэвэрхэн болсон. Тэгээд нэг талаасаа нөгөө дээрэмсэд зимлэнгүүтэй загнаад уучлаарай Есүсээ би танаас юм гуй. Та өөрийнхөө хаан жилд эрэхтэй намайг санаач гэж гуй. Насан туршдаа гинт хэрэгэл муу муухайг сонгож хийж амьдэрсэн хүн. Эзэн Та деважин дээр явахдаа намайг нэг дагуулад яваад өгөөч ээ гэж гуйж байна. Ичих нүргүй байгаа үсттэй тийм ээ. Гэтэ эзэн Есүс юу гэсэн бэ? Аа тийм үү. Өнөөдөр чи надтай хамт чи бид хоёр хойлоо хамт яваад очноо. Эзэн бүх ертөнцийн нүглийн төлөө өгч байна. Хажууд нь цавдлагдж байгаа тэр дээрэмчний нүглийн төлөө ч өгсөн өгч байгаа. Нүглээсээ болоод сүрэх, там руу очих сүнс гэж нэг ч байхгүй. Ямар ч их нүглийг байсан бүгдээр уучлаад мөнхөд уучлаж болохоор хүч байна бид нарт. Энэ дээрэмчин үххийнхаа яг өмнөхөн эзэн Есүсээс гуйсан. Энэ хүн там яг босгон дээр нь очичоод шууд яваач нь лөө аврагдсан хүн. Татаж аврагдсан хүн. Тэр Голгатын толгод дээр гурван загалмай дунд нь гэмтнүүдийн өмнөөс үхэж байгаа загалмай дээр эзэн Есүс цовдлогдсон. Нэг дээрэмчин нь эцсийн мөч хүртлээр эсэргүүцэж байгаад эзэн Есүс ч гэсэн та бурхны хүмүү юм бол өөрийгөө буулгаж намагцсан буулгачаач үхэх гэж байгаа байж энэ дэлхийн тэг хоргоцсон зүйлс энэ дэлхийн баригдчихсан байсан. Гэхдээ нөгөөх нь энэ тамийн босгон дээр
нүгэлтэн гэдгээ ухаарад аврагдахын тулд эзнэр сгуугаад аврагдсан хүмүүсийн төлөөлөл бол гурван загалмай. Бид нэр тэр гурван загалмай хайд нэг дээр нь цовдлогдоод аврагдсан дээрэмчинтэй адилхан. Бид нар ч гэсэн тамийн босгон дээрээс аврагдсан биз дээ. Магадгүй энэ дээрэмчин үхэхгүйгээр хэрэв амьд үлдэх арга байсан бол тэр хүн яаж амьдрах байсан бол яаж амьдэрсэн бол гинт хэрэг хийх үү? Огт үгүй. Жирийнээр амьдрах болов үгүй. Илч Паулоос илүү мундаг сайн мэдээд хараагч болсон ч гэж болох юм. Бид нар мэдхгүй. Бид нар ч гэсэн адилхан биз дээ. Загалмайн үгэн аврагдаж буй бидний хувьд бурхны хүч байхад энэ хүчийг яаж бид нар тараахгүй байж чадах юм бэ? Энэ сайн мэдээ бол бүх хүмүүсийг аварж байгаа бурхны хүч ээ. Хүч гэсэн. Би өмнө нэг юм сонсч байсан. Нэг бага ангийн хүүхдийн ээжийн царай үнэхээр муухай байсан. Авах юмгүй байсан гэж байгаа. Тийм учраас гадагшаа гарддаг ч үгүй. Энэ хүүхэд ээжийнхаа царай нь үнэхээр муухай болохоор айгүй ичдэг. Тэгээ байжсэн. Тэгсэн нэг өдөр хүүн даалгавар хийсэн нөгөө юмудаа мартаад яваад өгсөн. Тэгэхээр нээж нь тэрийн сургууль дээр нь аваад очисон гэж байгаа. Тэр уул нь хурдхан өгчээ гэсэн чинь тэр хооронд хүмүүс мэдсэн. Ээжийнхэн царай муухан бэ, энэ ятсан юм бэ. Тэр үеэс авахуулаад хүүхдүүд өөр хүүхдүүд нөгөө хүүхдийг шалдаг болсон. Чиний ээж чинь ийм царайтай гэл. Гэртэ ирээл ээжийгээ хараад уйлаад байн гуйдаг болсон. Чи яагаад байгаа юм бэ? Ээжээ та яах гэж сургууль дээр ирсэн? Шалт дэмий сургууль дээр ирээд хүүхдүүд намайг шоолоод байна. Чиний ээж чи ямар муухай царайтай юм. Уйлаад тэгсэн. Тэгсэн чинь ээж нь тэр үед бүр нэг далд дардсан байсан нэг зураг гаргаад ирдэг. Энэ чиний ээж шүү. Үнэхээр үзэгсэнтэй нэг эмэгтэйгийн зураг баха. Энэ чиний ээж гэсэн. Энэ эмэгтэй чинь би байгаа юм гэсэн. Тэр үеэс ахуулаад ээж нь өөрийнхөө бүх амьдралын үнийг хөөхтэй хэлсэн гэж байгаа. Нэг үед манад эрт гинт гал гарсан. Би гадаа ажил хийж байгаад гэр шатчихээ гэдэг сонсоод шууд гүүгээд ирсэн бүх байшин шатчихсан чи тэр цаад өрөөнд унтчих жижиг өрөөнд унтчихсан гал гарч ирсэн ч гэсэн чамайг аврахын тулд би гал руу өсрөөд орсон гүүгээд орсон тэгээ чамайг авч гарч ирсэн гэхдээ шатчихсан учраас миний царай тэр үед шатаад ийм болцсон юм аа бүх юм үнээр нийлж өгсөн юм нөгөө хүүхэд нь тэр үед ээжигээ тэрч аваад өөлсөн гэж байгаа. Ээжээ уучлаарай. Би өмнө мэдээгүй учраас тэгсэн тийч хэлсэн уучлаарай. Тэр үеэс ахуулаа сургууль дээр орчоод чиний ээж ийм тийм их юм бол үгүй манай ээж хамгийн мундаг нь өмнө тийч хэлсэн чинь үйлээ зохтдаг байсан чи одоо болохоор зоригтой болсон. Манай ээж хамгийн мундаг нь. Ангийнхан багш нь тэрийг мэдсэн байна. Сонсоод захиралдаа хэлж өгсөн. Хэд нэг өдөр хичээлийн цаг дээр захирлын багш нь нийт хүүхдүүд юм уу? Энэ хүүхдийн ээж нь энэ дэлхий дээр хамгийн мундаг хүн. Гал гараад хүүхд нь өгөх гэж хаад өөрийнхөө
өөр өвхөр байхад амиас хайрлаггүйгээр өсөж ороод гүүж ороод хүүхдээ аваарсан. Тэрэг байсан бол энэ хүүхд өвх байсан. Тийм учраас ээж нь царай тийм болсон юм аа. Тэр үеэс ахуулаад ямар ч хүүхэд бүр зөрх зүрхэлж тэр хүүхдээр тоглож чадхаа болчихж байгаа. Тэг нь үздэ. Би тэрийг сонсоод эцэг Есүсийн тэр нүд халтран байдал хүмүүсээр доромжлуулж ич хүртэгээр байдалд орсон тэр байдал тэр хизүү хүнд байдал тэр заавал мэ тэр хичхур гутамшиг биднийг аврахын төлөө амссан шархуйсан биз дээ. Тэр амьдын газаас таслагдж ард түмнийхэн гемт үйлдэлийн өмнөөс цохигцсан бидний өмнө мэдээг одоо мэдчих авсан биз дээ. Амшиг загалмаа дээр эзний уурсан цоосыг этгэлтэйгээр би ширтэн харж байна. Намайг уучлаа миний кими цагаат хаар эхэсний минь уурсахсан үрний эрдэн цус. Бид нэр тэр загалмайг аимшиг загалмайг үүрсэн эзнээс яаж ичхи? Зоригтойгоор тэрийг тарах хэвээр одоо. Тоолог 21-9 дээр Израильчууд цөлд ус байхгүй, хоол ус байхгүй байна гэд өдөр болгон тэдэнд мана болгож өгж байхад тэд нэр анх идэхтэй болохоор үнэхээр зүгийн балтай өрмөн цэр шиг байна гэд дуртай идсэн. Одоо болохоор залхсан дэрнээс бид нэр өдөр болох энэ заваан хүнснээс идэж гин. Энэ заваан юмнаас өөр юм алга, ус жалга. Бурханд гомдолж Мосед гомдлсан тэд нэр биднийг алах гэж авчираа ёо. Бурхан хортой галтан могонуудыг явуулаад хазуулаад үхүүлсэн. Хортой могод хазуулаад хорн бүх биеэн тараад үхэх гэж байгаа одоо. Гэтэ Артум Мосед бидний буруу. Бурханы өмнө бидний төлөө залбираад энэ хортой могонуудыг явуулж өгөөч. Идгэж өгөөч. Мосе бурхан залбирангууд бурхан тэр галт могоо хэлбрээр хүрлэр могоо хийгээд шургаагны орой дээр хийж байрлуул. Хорт галт могоод хазуулсан хүн болгон хүрл могоо харсан харуул амьдрнаа. Тэм учраас хүрлэр могоо хийгээд шургаагны орой дээр өндөрт байрлуулсан. Бурханы үгэнд могоо хазуулсан хүн болгон хүрл могоо харуул амьдрнаа гэж хэлсэн. Хүмүүсээ тэр имлэгийн имлэгт эсгүй болвол тэр түргэний машин дээр харах юм бол ингээд могоо ингээд тойрчихсан ингээд модыг тойрчихсан нэг имплант байдаг үсттэй. Тэр хүрл могоо хилээд байгаа юм биш үү? Ухчих байгаа хүн дэрийг харах юм бол амь үлдсэн, амь орсон. Хазуулсан хүн болгон хүрл могоороо харах юм бол амьдэрсэн. Зарим хүмүүс энийг хараад амьдрын ийнэ. Гэхдээ юм өгөө түрхтг юм уу яадаг юм байгаа. Эсвэл ерөндөг энэ төр өгөөч. Тэгвэл яах вэ юм юу юм гэсэн чи хазуулаад хорт могоод хазуулд өгч байгаа үний тэрийг харуул амьдрын юу сони юм ярдгийг гээ идэхгүй. Тэгээг хүмүүс бүгдээр өгсөн байж таараа. Гэхдээ тэр үгийн дагуу харсан хүн болго амьдсан байна. Есүс Иохан 3:14 дээр Мосе цэл тэр могоог өргөсөн шиг хүний хүч бас өргөдөг учиртай түүнд итгэдэг бүхэн мөнх амьтай байхын тулд. Эзэн Есүс загалмаа дээр өндөрт өргөгдөв үү? Тэр хүрл могоо гэж юу вэ? Могоо нь могоо. Хүрл бол тэнд сатан
шүүгдэж байгаа хэсэг хүрэл бол өөрө шүүлтэйг илэрхийлдэг. Эзэн Есүс загалмаадаар үхээд гимиг хүмүүсийн гимиг уусаа зогсохгүй сатаны толгойг нэцтарж байгаа тэрүүгээр. Бидний өмнөөс үхсэн Есүс үхлийн их мөлийг ялсан эзэн Есүс тэр загалмайг харах юм бол итгэнэ гэж байгаа маань харж байгаа. Харахтуу ертөнцийн өвлийг өргөж бурхны хураг загалмайдэр үхсэн ертөнцийн өвлийг өрсөн Есүсийн тэр нүгэл дотор миний хэмж гисэн. Миний нүглийг тэр үрчээ, миний хилэнцийг үрчээ. Тэр нүглийг ухаараад итгэмэгц. Хорт мого хор байхгүй болсон. Үхлийн тэр хор байхгүй болсон. Шууд там руу унахаар байсан нэг мөнх амиг олж аваад мөнхийн диваачнд очихаар байсан. Энэ бол загалмай хүч. Йохан 5:25 дээр үхгсэд бурхны хүүгийн дуу сонсох цаг ирж байгаа бөгөөд ирчгээд байна. Сонссон амьлах болно. Сайн мэдээг сонсоод ухаарад итгвэл Колоса 1:6 дээр энэ сайн мэдээ та нарт хүрчээ. Бурхны нэгүслийг үнийн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс эхлэн тэр бол авралын өдөр гэсэн. Одоо бол тааламжтай өдөр, одоо бол авралын өдөр. За одоо бид нэр энэ гайхалтай бурхны үгийг тараахгүй байх аргагүй. Загалмай дээр бурхны хайр илэрхийлэгдсэн биз дээ. Тэ мэ? Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөнд бол бидний золиос болж тахил болж өгсөн. Тэр нэгүсэлд нь түүний нэрд итгэсэн хүн болгоч мөхөхгүй харин амьдрах болно. Мөнх амиг өгөхийн тулд юм а гэсэн. Там руу явж байгаа нүгэлтнүүдэд хар гэж бид нар хэлэх ёстой. Тэр Есүс бол та нарын гимигч гэсэн үгс алгуулгахын тулд төвлөгдсөн нэг юм а. Бид нар анх аврагдахтаа тэр загалмаар хараа үзтээ. Амьштай тэр загалмаа дээр эзний урсгасан цусыг итгэлтэйгээр ширтэн харж байна. Намайг уучлаа миний гимиг цагаатахаар эзний минь урсгасан үнэтэй цус. Нэгдүгээр Йохан 4-ийн 9-10 дээрээс харуул. Бурхан бидний хайрладаг хайр ингэж илэрсэн. Хүүгээ ертөнцид илгээсэн түүгээр дамжуулан бидний амьд байхын тулд юм. Там руу явж байгаа хүмүүсийг аврахын тулд цорын ганц хүүгээ загалмай дээр золиос болгож өгсөн. Бурхан я хайр энд байна. Бид нэр түүлээ бурханы хайрсан юм биш. Бурхан эхлээд өөрийнхөө хүүг эвлэрүүлэн дахид болгож илгээсэнд хайр байгаа юм. Үүгээрээ бурхан бид нарыг өөртөө эвлэрүүлсэн. Энэ загалмай, энэ сайн мэдээнд бурханы хайр илэрхийлэгдэж байгаа. Тэгвэл хайраа дарах хэрэгтэй биш үү? Юм учраас 1-р Иохан 4:16 дээр Бурхан бидний хайрладаг хайрыг бид мэдэж итгэдэгэ. Бурхан бол хайр мөн. Бурхан хайр гэдэгт бид нар итгээд хараад итгэсэн. Ром 5:8 дээр бидний нүгэлтнүүд байх юм. Христ бидний төлөө өгсөн. Бурхан биднийг хайраа үгээрээ харуулсан юм аа, батлсан юм аа гэсэн. Там руу очих нүгэлтнийг аврахын төлөө бурхан биднийг хайрлж байгаа тэр хайрыг загалмай дээр илэрхийлсэн. Үстэн дайсагнал нурж унж сүрх мөхөөсөн тэр нүгэлтэн мөнх амиг олж аваад там руу очих хүн диважинд очихоор болсон. Тэр бол загалмай дээрх сайн мэдээний хүчээ гэсэн үг. Эфес 2:4 дээр бидний хайраас агуу хайраараа өршөөлөөр баян бурхан маань
Алдаа зөрчил дотроо үгсэн биднийг Христтэй хамт амьд болгосон. Та нар нэгүслээр аврагдсан билээ. Бидний өрөвдсөн тэр агуу хайраараа Алдаа зөрчил дотроо үгсэн байсан биднийг амьлуулсан. Загалмаа дээр тэр нэгүсэл ач Бурхны хайр илэрхийлэгдсэн. Үнэхээр хэрцгий муухай гимт хэрэгтэн байлаач Бурхны өмнө ирээд уучлах чадахгүй нүгэлтэн гэж байхгүй. Бидний нүглээс Бурхны хайр бол хамаагүй аг. Тэм учраас Ром 1:16 дээр энэ сайн мэдээ бүх хүнийг аварч чадах Бурхны хүч Бурхны цор ганцгүй загалмаа дээр үхэд илэрхийлсэн Бурхны нэгүслийг хэлж байгаа. Үл итгэвч хүмүүсийг аврах Бурхны хүчээ гэсэн. Сайн мэдээнд Бурхны зүйт байдал илэрхийлэгдэж итгэлээс итгэлд хүрэгдэг. Сайн мэдээнд Бурхны зүйт байдал илэрхийлэгддэг. Бурхны зүйт байдал гэж юу вэ? Хуулийн үйлсээр зүвтгэж чадахгүй бүхий л нүгэлтнүүд Есүс Христээр дамжуулан зүвтгэгдэж Бурхны хүүхэд болж болох нэгүслийг өгч байгаа. Бурхны тэр зүвт байдал илэрхийлэгдсэн. Мартин Лютер Ром 1:17 үгийг ухаарад аврагдсан гэж бичигдсэн байдаг. Мартин Лютер бол хуулийн шүүгч болох гээд хуулийн ангид сурдаг, хичээнгүй сурдаг тийм хүн байсан. Тухайн үеийн шүүгч болвол дэлхийн маш том эрх мэдэлтэй болох боломжтой байсан учраас Лютерийн аав нь хүүгээ шүүгч болгох гээд шүүхийн анги руу оруулсан, хуулийн анги руу оруулсан байна. Лютер ч үүнийг хүссэн. Гэхдээ нэг удаа өөрийнхөө найзтайгаа уулт явж байсан. Тэгсэн чинь хүчтэй бороо асгарсан. Тэгэд нэг модны доор хойлоо бороноос хорогдоод байжсэн гинт аянга цахилсан хажууд нь байсан найз нь аянга цохиулаа шууд газар дээр өгсөн. Аянга цохиулаа зорим хүмүүс өгдөг шүү дээ, тийм ээ. Лютер ирээ амьдрал тэр үед бүрэн өөрчлөгддөг. Хүн ингэж амарх өгчих гэж. Амьдрал ямар хоосон бай гэдгийг ухаарсан. Хуульч шүүгчин тэр бүгдийн чулуудаж хайцаад католикч болгоны сануартан болох гээд орсон. Сургуульд нөрөө сануартан болсон. Энэ хүн толгой сайтай хүн. Халуун сэтгэлтэй хүн. Католикч сүмийн маш мундаг багш нь болдог. Гэхдээ тухайн үеийн католик бол бүрэн дэлхийлэг хэлбэр төдий болоод завхарчсан байсан. Ромийн Ариун Петрийн сүм гэж барихын тулд энэ золилтын эрх гэж юм бодлоцсон. Энэ золилтын эрхийг худалдаад авчвал нүгэл уучлагддаг. Золилтын эрхийг худалдаж авбал өөд болсон аав ээжийнхэн сүнс нь тэр дундын шорон дотор байж байгаа дивашн л очно. Ийм худал зүйлсийг ярьсан. Тухайн үед Библи өөрөө католикийн дээр байсан хүмүүсийн яриагаар бүх юмыг ойлгож хүлээж авдаг байсан. Библигээ Лютер Библийг уншиж хэлсэн. Библи дээр юу гэж гардаг юм бол? Юу гэж бичигдсэн байдсан юм бол? Энэ католик дотор байгаа бүх зүйл ямар хуурмаг хэлбэр төдий буруу вэ гэдгийг мэдэж авсан. Итгэлээр зүвтгэгднө гэдгийг ухаарад аврагдсан. Тэгээд католик сүмийн тэр худал хуурмаг суртал ухуулгыг эсэргүүцээ тэмцэлдэж эхэлсэн. Тим учраас шашны шинжилгээг бий болгосон биз дээ. Та бүхэн мэднэ тийм ээ. Протестант урсгал тэндээс авахулан бий болж байгаа. Англиарч гэсэн протестант гэж байгаа. Протестант. Энэ буруу гажуу зүйлийг эсэргүүцэн гарч ирнэ гэсэн үг. Сүлийн үеийн хэрэгээр ярил бослого гэсэн үг тийм ээ. Эднэр бүгд худал байна аа. Тухайн үеийн католикийн тэр хүч бол тэр Пап Ламын Ромын хааны дээр ирэх мэт л байж идэг байсан.
Пап нэг үгээ хэлэх юм бол хааны тэргүүнээс нь титмийн хуу татаж авч болно. Хүнийг алж болно. Бүр туйлын тэргүүлэх хүчийг атгахчихсан байсан. Гэхдээ католикийн тэр сургаалыг эсэргүүцнэ гэдэг бол тэр бол хааны өмнөөс босч байгаатай адилхан үйлдэл. Тийм учраас Лютерт эрийн сануартны эрхийг нь эхлээд хэрэгсэхгүй болгосон. Тэнгүүтэр сануартны эрхийг нь хэрэгсэхгүй болгосон дээр бичгийг гол талбай дээр очиж шатаачихсан. Лютер зоригтой биш байноу. Католикийг өмнөөс бүр эсэргүүцээ төв тодорхой албаасаар мэдэгдэж байгаа. Энэ бол өндгийг хадруу аваад шидэж байгаатай адилхан. Ойлгомжтой ялагдахаар бол тэмцэл. Гэхдээ бурхан тусласан учраас Лютер ялдаг. Ялсан. Хамгийн гайхалтай үнэн өөрөө юу вэ? Хүний ямар ч үйлс, хууль, шашинлаг ямар ч үйлдэлээр ясанчлаар хүн аврагдаж чадахгүй. Хуулийн үйлсээр зөвтгөхөд хүн гэж ерөөсөө байхгүй. Хууль нь нүглийн мэдүүлэгч юм. Харин хуулиас ангид өөр зөвхт байдлаар ичлэгцэн Есүс Христэд итгэж итгэлээр бурханы зөв нь итгэж бүхэнд байна. Ялгаруулад байхгүй. Ром 3:20-с ахуулаад гарч байгаа. Ишлэлдээ тэгж гарч байгаа. Христ Есүсийн золилтоор дамжин бурханы нэгүслэр үнгүй зөвтгөгдчээ гэж гарч байгаа. Хүмүүс энэ ямар гайхалтай үнэн бэ? Бид нар бүгдээрээ мэдчихсэн учраас амархан байна. Тухайн үед хинч мэдхгүй байх үед Лютер энийг ухаарсан. Тийм учраас энэ зөвсгөл юу вэ? Итгэлээр зөвтгөгдөн, итгэлээр нүглээ уучлуулна. Одоо бол Христийн урсгал туйлдаа хүрсэн. Урсгал нь жолон болсон. Христэд итгэдэг хүмүүс ч олон байна, мундаг байна. Гэхдээ гадна талдаа Бурхны нэгүслээр аврагдана гэж байгаа ч дотроо Бурхны нэгүсэл дээр нэмэх нь хүний үйлс холж байгаа дэважинд очно гэж ойлгодог. Яавал энэ сайн мэдээг гажууд олсон. Ром 12:3 дээрээс харуул. Тэд бурхны төлөө хичээл зүтгэлтэй боловч энэ мэдлэгийн дагуу биш. Тэд бурхны зөвхөн байдлыг мэдхгүй өөрсдийн хийгээ тогтоохийг ирмэлцэн бурхны зөвхөн байдалд үл захирагдав. Бурхны төлөө ямар хичээл зүтгэлтэй байна гэсэд итгэжлэрэг харалтаа тав хүн. Асар их мөнгө зарцуулан байж мундаг мундаг том чуулганы байр барьж байна. Эзний өдөр цуглаад тэр мөргөл зан үйлээ ёстой сүнслэг сүсгэлгээ сүсгэлтэйгээр хичингүү сайн үлдцгээдэг. Гэхдээ бурхны төлөө хичээл зүтгэлтэйч мэдлэгэн дагуу ш. Би ингээд сайн сонсоод үзэхээр бурхны нэгүслэр аврагдана гэж ярьдаг. Итгэлээр аврагдана гэдэг. Гэхдээ тэр итгэл нь сайн итгэх ёстой гэж байгаа. Сайныг хольдог. Хүний үнсийг тэн дээр нэмж холиод байна. Галат 2:16 дээрээс харуул. Хуулийн үйлсээр зөвдөгдөх юм байхгүй. Итгэлээр зөвдөгдөхийн тулд бид нэр Христ Есүст итгэсэн. Яагаад гэвэл хуулийн үйлсээр зөвдөгдөх махвууд гэж үгүй гэсэн. Галат 2:21 дээр хүн хуулиар зөвтгөгддөг байсан бол Христ дими үгсэн гэсэн. Эцэг Есүсийн загалмаа бол хамгийн бохор бозор гин нүглүүдийн бүгдийг хүчиж чадна, бүгдийг дотор агуулж чадна. Гэхдээ хүмүүс тэнд дээр нэмээд байна. Уул нь нэмэх шаардлагагүй байхад хүний үйлсийг нэмж байна. Тийм учраас итгэх нь итгэхэд байгаа мөртлөө авралын батлахаа байхгүй учраас яаж вэ? Дутаад байна. Есүс итгэдэггүй гэхээр итгэдэг. Аврагдсан гэхээр аа би дутмаг яана одоо. Та тэвэжинд очиж чадахгүй гэхээр яана миний итгэл дутах байхаа гэдэг. Юу дутаад байгаа вэ? Үс. Үхүртлээ үлдээд үзэхгүй юу? Үс угаасаа дутна.
Яваачнт явхад хүний үс хангалттай дутна. Энэ бол өөрөө өөр сайн мэдээ. Одоо ч гэсэн. Одоо бид нар гайхалтай сайн мэдээ тараахгүй байж чадахгүй. Ажилтг хүнд цалин нь өглөг бус харин төлбөр гэж тооцогддог. Сүсэг бишрэлгүй хүнийгч зүвтгдэг тэрээр үлддэг боловч өөрт нь итгдэг нэгний итгэлийг зөв тооцдгоо. Түншлэн бас үсүүгээр бурхан зөвгөө тооцогдсон хүний ивэрсээ Давид ёс бус явдал нь уучлагдж нүглүүдэнд аллагдсан нэг Юта ирэлтэ. Нүглийг нь эзэн үлд тооцох хүн Юта ирэлтэ вэ гэсэн. Бурханаар нүглээ тооцоолохгүй байгаа хүмүүс ирэлтэ байв. Энэ сайн мэдээ эцсийн мөч хүртлээ энэ цэврээр байх хэрэгтэй. Өөр юм халигдчих болохгүй. Бид нэр Дэваачмлөө явуулахаар болчихсон нэгүс нь асар их хүчээс бид бурхны төлөө амьдарч байгаа. Дэваачмлөө явахын тулд бид энэ хичээгээд байгаа юм биш. Аврагцны дараа ариун сүнс өөрөө аврагцсан хүмүүс сэтгэлийг өөрчилдөг учраас бид нар бурхны төлөө амьдарч байгаа. Одоо бурхны нэгүслийг эсэргүүцэж байгаа хүн хэрэгсгүй үлтэйж байгаа хүмүүс шүүхтэх болно. 1-р Тесалоник 1:8-аас харуул. Бурхан өөрөө дүрлэх гал дотор илчлэгдэхдээ аврагдсан хүмүүс бүгд өргөцсөн дараа хамгийн сүлдлхий дээр шүүхдэх үед Бурханыг мэддэггүй хүмүүс, итгэх нь итгэдэг мөртлөө эзэн Есүсийн сайн мэдээг дагддаггүй хүмүүс, Христний сайн мэдээг дагддаггүй хүмүүст сэс үшээ авнаа. Тэд мөнх сүрэлийн төлөөсөө төлж эзний оршихуй байд түүний хүчний алдраас сална. Итгэхгүй байгаа учраас мөнхийн шитгэлийг амснаа гэж гарч байгаа. Шитгэл амсах шүгдэг болсон тэр байна. Ийм агуу бурхны нэгүсээс дэ татгалцсан. Одоо итгэдэг бид нар тэгвэл яах хэвээ? Аврагдсан хүмүүс. Марк 16-гийн 15 дээр бүх ертөнцөөр явж сайн мэдээг хамаг бүтээл тунхагд гэсэн. Бүх ертөнцөөр явж аврагдсан христэд итгэгчнэр төгсөн хага газар дээр хамгийн дээд тушаал бол энэ. Би өөхгүй амьдэрч бурхны үнсийг тунхаглах болно. Бидний амьдарч байгаа зорилго, зорилгын алдууд өхөн үсттэй. Хүмүүсээ дэлхий дээр христэд итгэгч хүмүүс аврагдсан хүмүүс яагаад амар тайван сэтгэлд нь баяр хөөр байхгүй мэдэх үү? Аврагдсан нэгүстэй мартчихдаг. Амьдарч байгаа зорилгоо мартчихдаг. Бид нар яагаад сайхан тайван идэж үү сайхан амьдрах үү гэвэл байнга дутх болно. Уг энэ дэлхийн ертөнцийн зүйлсээр бид нар огт дүүрч ханахгүй хүмүүс. Яаков 4:17 дээр зүгийг үлдхийг мэддэг хэрнэ эс үлдэхсдэд нь энэ үгэл муу үлдэх нь л үгэл биш. Христэд итгэгчнэрийн хувьд сайныг үлдэхийг мэдж байгаа мөртлөө үлдэхгүй байгаа нь нүгэл байна. Сайн үйл бол там руу явж байгаа хүмүүс сайн мэдээг тунхаглах нь хамгийн сайн үйл. Тараахгүй байгаа бол энэ нүгэл. Сургаалт үз 24:11-ээс харуул. Үхэл рүү туугдах хүмүүсийг, аалагдах газрынхаа зүг гэлтрэх хүмүүсийг битээ зөнд нь орхоо. Бусаас авчрахаас бүр хойрсуу. Би үүнийг мэдхгүй бол зүрхийн дийлэнс анхаарахгүй гэж юу? Сэтгэлийнч нь хамгаалагч үүнийг мэдхгүй гэж юу? Үнсийнх нь хариу хүмүнд өгөхгүй гэж юу? Мэдээгүй юу? Битээ худлаа яраарэ. Хажуугаар нь явж байгаа хүмүүс мэдхгүй юу? Машин барьж явж байгаад хажууд нэг хүн осол болчихсон. Ийг өөх гэж байна. Хараагүй царайлаад явж чадахгүй тэрийг. Тэр хүний татаж гаргадаг юм уу? Уцаар ярьдаг юм уу? Түргэн дуудадаг юм уу? Өөх гэж байгаа хүнийг яаж игээр оруулах гэж хичээхгүй юм? Энэ бол мэдээж юм зүйл. Там руу явах гэж байгаа гимтнийг харсан мөртлөө яг л тэр дээрэмдүүлээд өөх гэж байгаа нөгөө хүн шиг тэрийг харсан мөртлөө хажуугаар нь өнгөрөө явж байгаа леви хүн тахилч шиг танд хамаагүй юу? Зүрх сэтгэлийг нэгтэлдэг нэгэн үүнийг харахгүй гэж юу?
Тэрээр үлсийг нь хариу хүмүнд өгөхгүй гэж юу? Ямар үлс? Сайн мэдээг тараахгүй байгаа тэр нүглийч нь төлөөсөө төлнөө гэсэн. Энэ там руу явах шүлт биш. Аврагдсан хүмүүс. 2-р Коринт 5:10 дээр бид нэр зайшгүй Христийн шүүх судлын өмнө гарч ирнэ. Хүн бүр муугт цайнагч юу үлсэх гэдэг биеэрээ хариу гавна. Бурхныг дагах амьдэрсэн үү? Махан биеэ дагах амьдэрсэн үү? Ариун сүнсийг дагах амьдэрсэн үү? Махуудаа дагах амьдэрсэн үү? Цайныг үлдснэ үлдээгүй юу? Энийг шүлгэх бидэрт шүлт байгаа. Шүлтийн эцсийн үр дүн юу болох вэ гэдгийг эзний өмнө очиж зогсвол мэдэж авах болно. Зарим хүмүүс за шагнал байхгүй байсан ч зүгээрээ мөнхийн деважинг хойно суудлын дээр сууж явахд болно. Яасан гинэ? Эзний өмнө очиж тэгээд хэлээд үз тэр үг зүв болов. Би ингэж боддог. Огт аврагдаж чадаагүй хүмүүсийг харсан мэт өрөвцөн сэтгэлж байхгүй, сайн мэдээ тарай гэсэн сэтгэл байхгүй бол өөрийнхөө авралыг төрүүлээ тэрхүү шалгаж үзэх ёстой. Энэ юу гэж аврагдсан хүний мөс чанар аврагдсан хүний сэтгэл байх юм? Тэр Христийн сэтгэл үү? За. Бид нэр цагаа олсон ч олоогүй ч ямар ч үед яаж сайн мэдээ тараах вэ гэдгийнхаа төлөө залбирч бэлдүүл мэрэгүү ухаан бий болдог. Тэгээд чин сэтгэлээсээ хүсээ сайн мэдээ тараавал тэр хүний сэтгэл нь хөдөлж өөрчлөгддөг. Энэ удаа аврагдаж болох боломж бидэнд өгөгдөж байгаа. Сайн мэдээ тараах боломж бидэнд өгөгдөж байгаа. Бурхны нэгүслийг бид нар дими хоосон зүйл болгож болохгүй. Одоо бол аврагдах үе, сайн мэдээг тараах үе. Тун удахгүй сайн мэдээ тараахыг хүссэн ч сайн мэдээ тараа чадахгүй үе ирнэ. Тэр үе болохоос өмнө бид нэр яаж игээд сайн мэдээг тарааж нэг хүнийгч болов сайн мэдээ дуулгаж аврал хүрэх хэрэгтэй. Нэг хүнээс үс ямар үнэтэй вэ лээ? Би төр нэг юм хэлэх гэсэн. Одоо Солонгос манай 229 чухалхан манай Солонгост байна. Мөн бүх дэлхийд дахинд 76 улс одоо сайн мэдээ тарааж байгаа тийм ээ. Үнэхээр гайхалтай. Сайн мэдээний ажил одоо ч ихсэн итвэртэй явагдаж байгаа. Энийн төлөө бид нэр залбирах хэрэгтэй. Үргэлжлүүлэн залбирч өгөөсэй гэж хүссэн байр байна. Одоо үнэхээр байдал нөхцөл хүнд байгаа. Гэлээч Бурхан бид нэр дамжуулж ажиллахыг чин сэтгэлээсээ гуйж залбирах хэвээр. Яг л могод хазуулаад өх гэж байгаа израилчуудын төлөө Мосе залбирч байгаа шиг Бурхан бидэрт боломжийг өгөөч, аврагдах боломжийг өгөөч. Бидэрт өгсөн бидтэй өгчгэд байгаа. Загалмай тэр туга өндөрт өргөд хар тэгвэл амьлах болно. Тэр үгийгч би амнаасаа гаргаж чадахгүй юу? Ирээд үз. Come and see. Тэр нүгэл ихтэй самар эмхтэй эзэн Есүстэй уулзсныхаа дараа тэгсэн бидтэй ирж үзэх тун. Христ биш гэж юу? За тэгээд одоо коронавигаас болоод бүх дэлхий дахинд ядуу улсууд хэцүү байгаа улсууд одоо амьдрал нь үнэхээр аж амьд ахуй амьдралын хүртэл хүндэрчгээд байгаа хүмүүс олон байгаа. Бид нар мэдээж хэцүү байгаа л да. Гэтэ биднээс илүү хэцүү хүмүүс байгаа. Тэр ахын биестэй туслая. Боломжтой үедээ бүх хүнд юуны төрөнд итгэлийн гэр бүлийн гишүүдэд сайныг үлдэцгээе. Энэ дэлхий дээр өвдөлттэй хүмүүс олон байгаа ч гэсэн тэнд дотор манай аврагдсан ахトゥу нар тэднэрт нин тэргүүнд нэгнээ тавих хэрэгтэй. Тэд нар итгэлийн амьдралаар сайн амьдарч чадахаар хит ядуу байвал итгэлийн амьдралаар амьдарч чадахгүй. Төрч удаа гадаадын халдварт өвчнөөс болоод зовж байгаа хэцүү нөхцөлд байгаа ахын дүүстэй туслая гэсэн хөдөлгөөн явуулсан. Сөүл чуулганаар зогсохгүй нийт орон нутгийн чуулганууд бүр тэр байтугай гадаадад байгаа манай ахын дүүснэр ч гэсэн оролцсон хүмүүс байгаа. Би үнэхээр талархсан илэрхийлэмээр байна. Баярлалаа.
Одоо нийт цугласан мөнгө юм бол 1.8 тэрбум цугласан байгаа. Тэгээд энийг хоёр ээлж болгоо. Эхний ээлжээ бүх чуулганууд руу явуулсан. Дахиад явуулах болно. Тэгээд цаашдаа ч гэсэн хэрэгцээнийхэн хэрээр бид нар цуглах болно. Энэ 1 тэрбум 800 саяыг бид нар гадаадын хүнд байгаа хүмүүст бүгдийн зарцуулах туслах болно. Оролцсонд үнэхээр баярлалаа. Мөн гадаадын орон чуулганы олон ахад үсэр үнэхээр баярлалаа гэж тасралтгүй холбоо барьсаар байгаа. Тэрийг тэгж ойлгоосаа гэж хүсмээр байна. Маргаашнаас харин эхлэх библийн семинарт идэвхтэй оролцож залбирвал үнэхээр талархах болно. Хамтаа залбирцгаая. Энэ рүү бидний бурхан аав минь нигүслийн үе дуусч шүлж шитгэлийн үе ойртож байгаа энэ үед биднийг бурхан аварт хүргэж аварч өгсөн тань үнэхээр баярлалаа. Эзэн таны дахин ирэх өдөр хит ойрхон байгааг бид мэдж байна. Одоо бидэнд өгсөн энэ гайхалтай бурхан таны нигүсэл сайн мэдээг тарааж олон хүмүүст сайн мэдээ тараах бурхан таны ажил явагдаасаа гэж хүсэж байна. Бүх хүнийг аврагдаасаа гэж бурхан таны хүсдэг чин ирмэлзэл хүсэл биднээр дамжуулж хэрэгжээсэй гэж хүсэж байна. Маргаашнаас эхлэх энэ удаагийн библийн семинар мөн улс даяар болж байгаа, дэлхийд дахинд болж байгаа, сайн мэдээд харагдаж байгаа бүх газруудад эзэнтэй хамт байж ажиллаж олон хүмүүс, олон сүнслүүд аврагдах бурхан таны ажил хийгдэж бурхан танд яруу алхна өргөдөөсэй гэж хүсэж байна. Бидэнд мэрэг ухааныг өгч зориг хүчийг та өгч энэ хэцүү үед ч гэсэн сайн мэдээг тарааж амьдрч чадхаар та тусална уу гэж гуйж байна. Бүхэл зүйлийг танд даатхан найдаж мөн дэлхий дахинд байгаа манай чуулганууд хүнд чуулгануудад туслахын тулд бид цуглуулж хураасан билээ. Энэ үйлсэд оролцсон бүх хүмүүсийг бурхан сүнс махан биед нь та илүү нэг үйлсэл ирэлөрө та хариу барьж дүргэж өгөн мөн хэцүү хүнд байгаа чуулгануудыг та хамгаалж мөн энэ халдварт өвчний байдал хурдан дуусч төгсгөлийн үед бидэнд сайн мэдээ тараах боломжийг илүү зөвшөөрч өгнө гэж чин сэтгэлээсэ залбирч байна. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Аамен.